гэж сонсож байна. Тэгэхээр ер нь энэ тэтгүр цалин хөлс нэмнэ гэж одоо сүүлийн нэг жил гар хугацаанд л Монгол Ардын намд ярьлаа шүү дээ. Тэгэл намар одоо хаврын чуулганд завсах үеэр одоо тэтгүрийг 10% нэмнэ гэж тэгээс зүйлд нь 50 сая төгрөгөөр нэмсэн гэж хот хөдөөгөөн одоо гомц хүмүүс байсан. Би иргэдтэй уулзсан. Одоо ингээд яг энэ төсвийн төслийг хилэлцэж 24 оны төсвийг өнөөдөр улсын хөл хилэлцэж байгаа. Тэгээ энэ дээр бас энэ төсвийн хөлтэй холбогдуулаад нийгмийн халамж тэтгүр нийгмийн даатгал шимтгэлийн асуудлыг бас хилэлцсэн юм шиг байна. Тэгэхээр 4 сарын 1-ээс 100 мянган төгрөгөөр энэ бүх хүний тэтгүрийг нэмнэ гэж байгаа нь бол одоо бас их гайхаж байна би. Ягаад гэхээр энэ сонгуй зөрүүлсэн ийм одоо мөнгө төгрөгний ийм амлалт юм болов уу гэсэн ойлголтыг ойлголттой байгаа. Ягаад гэхээр 4 сар тэтгүр нэмээд 6 сар сонгуйл болно. Нэг нөгөө талаасаа яг ингээд тэр тэтгүр тэтгэмжийг ингээд 150 мянгаар нэмэх биш, бүх хүний тэтгүрийг одоо энэ өнөөдрийн юмны үнийн өсөлт энэ инфляцтай холбогдуулж нэмэх ёстой. Зүгээр ингээд нэг 100 мянга 200 мянга төгрөгөөр өнөөдөр нэмээд байгаа хэдий ч өнөөдрийн энэ инфляц юмны үнийн нэмгдэл энэ бензин шатхууны өмтө холбогдуулж өнөөдрийн төгрөгийн ханшинс энэ нөхцөлт бол 100-200-50-100 мянган төгрөгөөр өнөөдөр тэтгүр тэтгэмжийг нэмж байгаа нь тэр хүмүүсийн өнөөдөр амьдралын баталгаа, хамгийн наазынхаа амьдралын одоо хангамжийг хангахад хүрэлцэх мөнгө шээл гэсэн ийм байр суурьтай.